Ер нь бол хүн төрөлхтөнд одоо таавд нар ч гэсэн бодоход ер нь яах гэж унтдсан бэ л гэж бодоод байгаа шүү дээ, тийм ээ. Хамгийн хэрэггүй юм шиг санагдаад. Нойрог байсан бол өчнөө л ажил амжуулаад, бизнесийг л ном уншаад сурах гэдэг юм шиг санагдаад. Тэгээ нэг хүн төрөлхтөнд ян занзаар үзээд тэгээд ер нь бол саяхныг хүртэл энэ нойр гэдэг бол зөвхөн нэг одоо сэтгэл судлалд, psychologyд нэг саатлын нэг хэлбэр гэж үзэжсэн ба. Хамгаалалтын хэлбэр, саатл. Тэмэ? Сэрүүл байна, саатл байна. Саатл гэж. А гэтэл орчин үеийн шинжлэх ухаан бол биш юм аа. Энэ зүгээр нэг хүн ингээд саатаад юм уу өөрийгөө хамгаалах гэдэг эсвэл булчингаа амрах гэдэг зүйл биш юм байна. Энэ бол хүний амьдралын хамгийн чухал хэсгүүдийн нэг юм байна гэдэг нотлоод байгаа юм. За яг тэрийтэй адилхан ер нь яах гэж хүн унтдсан бэ гэдэгтэй адилхан яах гэж зүудэлдсэн бэ гэдэг асуудал бас одоо сэтгэл судлалд, мэдрэл судлалд тавьжсэн байгаа юм л да. Тэгээд өмнөх одоо үеийн гэх юм уу орчин үеийн шинжлэх ухаан шин техник технологи хөгжихөөс өмнө зүуд гэдэг бол ер нь зүгээр л бас л нэг одоо нэг хамгаалалтын систем. А тэгээд хүн өөрийнхөө одоо өмнөх өдөр тийм унтахаас өмнө одоо нэг хүн чинь 14 5 цаг сэрүүн явж байгаа шүү дээ. Тэр сэрүүн явж исэн үеийнхаа зүйлүүдийг дутуу харсныгаа юм уу бодож исэнийгаа нүхтэг юм л гэж ойлгоод байсан байна. Тэгтэл шинжлэх ухаан бол үгүй ээ. Зүуд бол маш чухал мэдрэлийн болон физиологийн бүрэг функцтай байна гэдгийг нотолчиход байгаа. Тэгээ энэ тухай ярих гэж бодод байгаа. Яагаад гэвэл энэ нойр, энэ зүуд хоёр энэ сурах гэдэг энэ үйл явдалтай нэгт холбоотой байна. За энд энэ Америкийн эрдэмтэн Matthew Walker-ийн Why We Sleep гэдэг ном байгаа. Өнөөдөр миний ярих гэж байгаа юм бол зөвхөн энэ номыг л та нарт ярьж өгөх гэж байгаа. Тэгээ та нар одоо хэл устай хүмүүс энэ номыг интернетээс олоод юм уу, хаана нэгэн газараас олоод заавал уншаарай. Why We Sleep гэдэг ном. Энэ номыг би 2 жилийн өмнө уншсан. Манай гэр бүлийн хүн энэ номыг олж уншчаад одоо та энийг заавал унш гэдээ намайг шахсараад уншуулсан. Тэгээд миний хувьд бол одоо миний амьдралын хэмнэлийг одоо шал өөр болгосон. Ян зүрийн олон ном уншиж байна. Гэхдээ ийм одоо их миний амьдралд нөлөөсөн ном бол цөөхөн. За энэ ном нь энэ. За энэ номыг бичсэн хүн бол энэ Matthew Walker гэдэг. Энэ бол Английн эрдэмтэн. Гэхдээ одоо Калифорни их сургуулийн Беркли дэх их сургуулийн одоо профессор, нойр судлалын хүн. За нойрыг ойлгохын тулд бид нар нэг 3 4 юм ерөнхий нэг гол ухагтгуунууд байгаа. Тэрийг ойлгох хэрэгтэй байна. За нэгдүгээрт хамгийн гол юм бол энэ өдрийн хэмнэл буюу circadian rhythm. Өдрийн хэмнэл. Манайхаар бол 24 цагийн хэмнэл гэж яриад байгаа. Circadian rhythm гэж яриад байгаа. А өдрийн хэмнэл гэж яриад байгаа circadian rhythm. Circadian гэдэг нь circa гэдэг нь латинаар бол ойролцоо гэсэн үг, dian гэдэг нь өдөр гэсэн үг. Тэгэд ойролцоо өдрийн, тийм ээ, яг нэг өдрийн биш, ойролцоогоор нэг өдрийн хэмнэл гэсэн утгатай үг. А энэ харуулж байгаа диаграм бол нийт одоо хүн төрөлхтний одоо дэлхийд дээр нэг 8.2 тэрбум хүн амьдарч байгаа гэхэд энэ хүмүүсийн 70-80% нь яг энэ дэглэмээр энэ цагаар амьдарч байгаа. А 1-2 минутын зөрөөтэй. Бүр 1-2 минутын зөрөөтэй. За энэ дээр бол жишээ нь 7 цаг 30 минут гэхэд мелатонин ялгархаа болж байгаа. Мелатонин гэдэг нь унт гэдэг сигнал өгдөг хүчтэй гормон. Даавар. 7 цаг 30 минутад мелатонин ялгархаа болж байгаа. Нөгөө унтаа гэдэг сигнал өгдөг гормон 7 цаг 30 минутаас эхлээд ялгархаа болж байна. За ингээд цаашаа явж итэл 10 цагт хүний хамгийн сэргэг байдаг үе. Хамгийн сэргэг байдаг үе нь 10 цаг. За ингээд цаашаа явж итэл 2 цаг 30 минут гэхэд хүний бие хөдөлгөөний хамгийн координацтай эвсэлтэй байдаг үе. 2 цаг 30 минутанд. За ингээд цаашаа явж итэл 3 цаг 30 минутанд хүний хамгийн хурдан реакцтай үе. Хамгийн хурдан реакцтай үе. За 6 цаг гэхэд хүний цусны даралт хамгийн өндөр байдаг үе. 6 цаг. За 7 цаг гэхэд оройны 7 цаг шүү дээ 19 цагт хүний биеийн температур хамгийн өндөр хэм дээрээ очдог 7 цагт. За ингээд доошлуулахад 9 цаг гэхэд мелатонин ялгарч эхэлдэг. 9 цагаас эхлээд нөгөө унт гэдэг сигнал дахио өгж эхэлж байгаа. Унт.
мелатонин бол зөвхөн сигнал өгдөг гормон. За ингээд явсаар хагаад шөнийн 2 цаг гэхэд хүний хамгийн гүн нойрын үе, гүн нойрын үе. 4 цаг 30 минут гэхэд хүний биеийн хамгийн температур хамгийн бага байдаг үе. Хамгийн бага байдаг үе. За тэгээд 7 цаг 30 минутаас мелатонин ялгархаа болж байгаа юм. Ерөөсөө ийм циркадиан дэглэмтэй, ритмтэй. За дахиад хэлээ, хүн болгон жоохон өөр, гэхдээ нийт хүн төрөлхтний бол одоо 40% нь бол эрт унтаж, эрт босдог дэглэмтэй. Энэ нөгөө хронотип гэж яриад байгаа шүү дээ. Хроно гэдэг нь цаг, тип гэдэг нь одоо загвар. Тэгэхээр ихэнх 40% нь бол яг ийм загвартай. За 30% нь болохоор орой унтаж өглөөс ирдэг, орой унтаж орой босдог хүмүүс. Одоо ихний 40% нь болохоор нөгөө өглөөний болжмрууд, дараагийнх нь бол нөгөө шөнийн шар шувуунууд гэсэн. За үлдсэн 30% нь бол энэ хоёрын дунд, гэхдээ энэ үлдсэн 30%-ийн 70-80% нь бол эрт унтаж орой босох тал руугаа. Өдрийн цагийн хэмнэлийг судлаачид хүмүүс юу гэж боддог байсан бэ гэхээр энэ ерөөсөө нарнаас болоод байна гэж бод. Тийм ээ. Нар мантахлаар л одоо ингээл бие бэлдэр өсөөл ингээл одоо сэрэл ажилла хийгээл тэгэл ядрал нар жаргахлаар нойрондоо ордог юм байна гэж боддог байсан байгаа. А гэтэл энэ тийм биш юм байна гэдгийг эрдэмтэд нотолсон. За энийг хамгийн түрүүнд эхлээд ургамал дээр нотолсон. Ургамал дээр. Ямар ургамал дээр нотолсон бэ гэхээр энэ Mimosa pudica гэдэг монголоор бол ичимхий цэцэг гэж байгаа. Ичимхий цэцэг. Энийг сонин цэцэг. Яадаг вэ гэхээр өглөө нар мантахлаар нар гарахлаар нараа дагаж явж явж хагаад дэлгэрээд гой болж хагаад шөнө харанхуу болонгууд нар жаргангууд унтаад өгдөг. Бүөр ингээд хүн шиг ингээд хамаг навч мавчаа ингээд хаагаад унтаад өгдөг. Тэгээ нэг Чарлз Дарвин нөгөө унтдаг цэцэг гэд нэрлэлсэн. Унтдаг навч гэдэг. За энийг энэ Жан-Жак Дорту де Майран гэдэг Францын эрдэмтэн энийг судалж исэн байгаа. Энэ бол 1729 онд. Тэгээ энийг хараад энэ ямар сонин цэцэг вэ? Ингээд унтаад байдаг гэж үзээд тэгээ өөрөө судалж хагаад өдөр энэ цэцэг хідэн цагт ямар байдалтай байна? А шүн хідэн цагт яаж унтж ийн гэдгийг ингээд манай хүн бол ингээд цаг цагаар нь ингээд бүртгэл хийцэн. Тэгжээснэ энэ нөхөр. Гэхдээ энийг ерөөсөө бол пат харанхуу тавиад үзээ л та. Пат харанхуу тавихлаар яг ингэж ийн үгүй юу гэдгийг харъя гэж бодоод харанхуу тавьцсан. Тэгсэн чинь яасан гэхэлэр нарны гэрэл үзэхгүй байгаа мөртлөө яг л нарны гэрэл үзэж байгаа юм шиг яг тэр дэглэмээрээ тэр ритмээрээ энэ цэцэг амьдраад явцсан. Олон өдөр яг тэр дараалалаар явж ийн гэж. Нар үзэхгүй мөртлөө. Яах вэ? Өглөө боллоо, дэлгэрэл оо байж байгаа л орой болоод ирэхлээр унтаад өгдөг. Харанхуут шүү дээ. Тэгэхээр ургамлуудын ургамл яг энэ ургамлын хувьд бол тэр нар бол чухал биш юм байна. Энэ өөрийнхөө дотоод цагаар, endogenous буюу дотоодын цагаар амьдрдэм байна гэж нотолсон байгаа. Энийг гэхдээ ургамал дээр л байдсан байх гэж бодоод байхгүй юу? Тэгээ явж итэл 1938 онд баг 200 жилийн дараа эрдэмтэд хүн ир нь яад юм бэ? Энийг үзье гэж шийдсэн байгаа. Туршилт хийсэн байгаа. Хүн яад юм бэ? Тэр утга бол хүн бол яг л нараараа л гэж бодоод байж та. Нар мандж байгаа учраас хүмүүс ирж байна, нар жаргаж байгаа учраас хүн унтж байна гэж бодоод. Тэгэхээр хүний нөгөө өдрийн дэглэм бол энэ шалтгаалаад байна гэж бодож. Тэгэд энэ Натаниэл Клейтман, Брюс Ричардсон гэдэг Чикагогийн их сургуулийн хоёр эрдэмтэн туршилт хийсэн байгаа. Туршилт ихтэй өөрсдөө хийсэн. Яасан гэхэлэр Mammoth Cave гэдэг Америкийн нэгэн улсын Кентаки мужийн одоо дэлхийд хамгийн гүн тооцогддог агууд орсон байгаа. Тэр лөө ерөөсөө нарны гэрэл очихгүй. Хизээч очихгүй. Ямар ч цагт нарны гэрэл очтгүй хойлоо гүн агууд ороод 32 хонсон байгаа. 32 хонсон. 32 хоногтой нөгөө чи хоол унд бүх юм авч очоод өөрсдийнхөө нөгөө тарих толгой зүрх суцны бүх нөгөө нэг юмнуудаа залгаад бидний өдрийн хэмнэл өөрсдөгдөх нүү гэдэг энэ хоёр судалсан байгаа. Тэгээ мэдээж анх очихосоо өмнө нөгөө хоёр чинь 32 өдөр ердийнхөө нөгөө өдрийн цагийн дэглэмүүдийг ингээд минут минутаар нь биччихгүй юу. Тэгээ 32 хонсон. 32 хоног тэр хэмжилт хийчээд гарч ирээд үр дүнгээ танилцуулсан дэлхийд шуугаан тарьсан тэр 38 хоног. Яасан гэхээр ерөөсөө нар үзэхгүй, нарнаас хамааралгүйгээр энэ хоёр хүний өдрийн дэглэм яг хуучин шиг байсан. Яг хуучин шиг. Сэрдэг цагтаа сэрэл, унтдаг цагтаа унтаал, нөгөө цусны даралт нь одоо нэмэгдэх цагтаа нэмэгдээл, буудаг цагтаа буугаал, биеийн одоо температур нь өсдөг цагтаа өсөөл, буудаг цагтаа буугаа явцсан. Тэгэд энэ хоёр бол одоо зөвхөн ургамал биш, тэр Mimosa pudica гэдэг ургамал биш, хүн ч гэсэн
нарнаа шалтгаалахгүйгээр өөрийн дотоодын 24 цагийн химэлттэй байна гэдэг тогтоосон. Хоёр дахь нэг чухал юм нь тэр химэл нь яг 24 цаг байдгүй байна гэдэг тогтоосон. Тэр бол бас их чухал болсон. Ягаад гэвэл өмнө чинь бол ингээд нөгөө дэлхийн өөрийнхөө тэнхлэгийг тойроод 24 цагт эргээд яг тэрнтэй адилхан хүний дэглэм бол яг тэрнтэй давтагдаж яана гэж бодож байсан. Тэгсэн чинь яг 24 цаг биш, жоохон жоохон өөр байсан. Энэ Клайтман гэж эрдэнэт нь тэр үед нөө 40 гаруй насны хүн байсан учраас тэр хүнийх бол ерөнхийдөө дунджаар нэг 24 цаг 20 минут тавьцаа. Нөгөөтгийнх нь 24 цаг 50 минут, 24 цаг 60 минут гэдээ ингээд янз янзаар химэллүүд нь явсан. За тэгэд энэ хоёр энэ нээлт хийгээд дэлхийд танилцуулаад бид нар бол ер нь нар мандсан мандаагүй өөрсдийнхөө одоо энэ цагийн дэглэмээр бие организм явдсан байна гэдгийг энэ хоёр нээчихэж байгаа. Тэгэхээр энэ их чухал ач холбогдолтой нээлт гэж мэдрэл судалд тооцогдож байгаа. За энэ хүний энэ өдрийн нарны өдрийн дэглэмийг удирдах гол юм бол энэ suprachiasmatic nucleus уу suprachiasmatic цүм гэж энэ хоёр нүдний дунд тархины гүнд байдаг тархины хэсэг байна. Энэ удирдах. Энэ удирдах. Энэ бол одоо нөгөө мэдээж одоо нарнаас сигнал дохио авна. А өөр юмнуудаас бас сигнал дохио аваад одоо унтаа гэдэг нөгөө мелатонино ялгаруулдаг тэрийг хариуцдаг энэ нойрны бүх дэглэмийг бие организм дотор зохицуулдаг юм нь энэ suprachiasmatic nucleus гэж тархины эд байгаа. Хүний 24 цагийн өдрийн химэл дотор хүний биеийн температур яаж өсч бууж байна гэдгийг харуулж байгаа юм тийм ээ. Яг түрүүний нөгөө хэлснээр шөнийн 12 цагт бол ингэж байж байгаад нэмэгдээд за өглөө 8 цагийн үед цэрэнгүүд огцон буугаад ингэж байж байж байгаад шөнийн одоо 12 цаг эхлээд ахаа жоохон өсөд ингээд яг нэг дэглэмд ороод яг ийм хэмжээгээр ингээд явцдаг. За хоёр дахь гол юм бол энэ ялгарч байгаа мелатонины хэмжээ. Тэгэхээр мелатонин гэдэг бол бид нар нөгөө нэг унтуулдаг гормон гэж бодоод байгаа байхгүй юу тийм ээ. Тэгэл бид нар тэгдэг ч гэсэн би ч гэсэн энэ номыг уншихаас өмнө хэдэн жилийн өмнө нойр хүрэхгүй болохоор мелатонин уучаал тэгэл зарим үед сайн унтчих шиг зарим үед өрөөсөө унтахгүй юм шиг. Тэгсэн чинь шал худлаа юм байна. Яагаад гэвэл мелатонин нь унтуулдаг гормон биш, унтах сигнал өгдөг гормон юм байна. Сигнал өгдөг. Сигнал өгнө гэдэг нь өөрөө яг унтах гэсэн үг бас биш байхгүй юу. А мелатонин хэзээ хэрэгтэй болдгоо гэхэлэр нөгөө цагийн зөрөөтэй болсон үед хэрэг болдог. Цагийн зөрөөтэй өөр газар одоо юу гэдэг Америкт 12 цагийн зөрөөтэй очихлээр бие организм нөгөө хуучнаараа мелатонинаа гаргаж өгдөг. Тэр үед нь унтахын тулд мелатонинаа нэмээд сигнал дохио өгөхөд л зориулттай болохоос биш нойр хүргэдэг юм байна. Тэгэд тэр сигнал дохио нойр хүрдэг юм гэдэг бол хүчээр зогсоодог аргууд байна. Хүчээр зогсоодог. Тэгэхээр энэ дотор бол нөгөө хүний нойронд бас чухал нөлөөтэй байдаг нэг гормон бол андозин гэдэг гормон байдаг. Андозин хим элемент. Тэр яадаг вэ гэхээр хүн сэрлээл бол андозин нэмэгддэг. Тэгэл сэрүүн байгалах юм бол бие доторх андозины хэмжээ нэмэгдээлээд. Тэр нь бол одоо унтаа гэдэг сигналыг нөгөө сигнал аваад унтах нөгөө бие организм руу хүчээр шахаад байдаг андозин унтуулдаг жинхэнэ унтуулдаг гормон энэ байна. За тэгэхээр тэрийг бид нар хүчээр зогсоодог. Тэ мэ? Хүчээр зогсоодог аргууд хиймлэр. Тэрний хамгийн тод жишээ нь арга бол кофе тийм ээ. Кофе уугаад одоо сөрүүн байгаад байна л гэж бид нар бодоод байдаг шүү дээ. Тэгэд эрдэнтэд судалгаа хийсэн байгаа. Ямар нэгэн нөлөөгүйгээр амарцсан, нойртой, нөлөөнд ороогүй алз нөгөө тороо сэлээд эхлэхлээр ийм тор хийж байгаа. За нөгөө алзанд LCD буюу одоо дэлхийд байгаа хамгийн хүчтэй сэтгцэд нөлөөлөх бодис. За тэрийг хийхлээр тэрийг хийснээр дараа нөгөө алц чинь ийм LCD хийснээр дараа ийм тор хийж байгаа. Ерөөсөө нөгөө торны хэлбэр галбар байхгүй болсон нөгөө алц чинь ерөөсөө баримжаагүй болсон байна. За дараагийнх нь энэ speed гэдэг харт амх хэрэглэхээр ийм гарч байгаа. За дараагийнх нь marijuana хэрэглэхээр ийм гарч байгаа. Кофе уулгасны дараа ийм гарч байгаа. Хамгийн амар байгааз. Өөрөөр хэлвэл кофе бол сэтгцэд нөлөөтэй хамгийн хүчтэй стимулянт байгаа байхгүй юу? Стимулянт сэргэш. А энийг бол бид нар өдөр тутам хэргэлдэг, өдөр тутам би хүртэл одоо ингээд сая кофе уугаад явж байгаа байхгүй юу? Өдөр тутам хэргэлдэг стимулянт. Тэгээ миний бодлоор бол хизээ нэгэн цагт хүн төрлөختөн энэ харт амх энэ
амфетаминыг хоригдж байгаатай адилхан, LSD-г хоригдж байгаатай, марихуаныг хоригдж байгаатай адилхан хэзээ нэгэн цагт кофег бас хориглох юм байна гэж би бодод байна. За энэ хүчээр ингэж кофе хэрглээд бид нар нөгөө унтах тэр дэглэмийг зогсоогоод сэрүүн байлгаад байгаа. За энэ кофе яаж үйлчилж яах вэ гэхээр энэ их сони юм бэлээ. Нөгөө кофений дотор чин гол үйлчилж байгаа юм нь кофеин байгаа шүү дээ. Зөвхөн кофенд биш. Хар цайнд байна, ногоон цайнд байна, тийм ээ. Сахаранд байна, нөгөө хар шоколаданд байна гэдэг. Ян занзын юмд кофеин байгаа. Нөгөө кофений бодисууд чинь очоод мэдрэлийн судасны ресепторууд уу юу нөгөө сигнал дохио хүлээж авдаг юм уу дээр очоод наалтчихдаг. А очоод наалтчингууд нөгөө сигнал дохио хүлээж авдаг юмуд чинь сигнал дохиогоо хүлээж авах байгаад ажиллагаагүй болчихдаг. А тэгэхээр нөгөө андозин буюу нөгөө нойрны молекулууд чинь нойрны гормон чинь очоод нөлөөлөх гэхлээр нөгөө мэдрэлийн системийг чинь хамгаалцсан, хүчээр хамгаалцсан учраас нөгөөх нь үйлчлдэггүй. А тэгсэн мөртлөө бид нар сэрүүн байгаад байгаа юм чинь нөгөө андозин хими элементи чинь агуулганд би дотор нэмэгдээлээд. Тэгэд кофений өөрийнх нь нөгөө нэг задардаг, биед цусан чимэгддэг хугацаа нь бол нөгөө 50% нь одоо 5-аас 7 цаг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо 200 г кофе уучихад 7 цагийн дараа 100 г кофе бидний цусанд байгаал байгаа байхгүй юу? Нөгөө тархинд үйлчлээл энэ гэсэн үг. А 14 цагийн дараа кофений нөлөө бүрэн арилна. 14 цагийн дараа. А тэгэхээр бид нар яадаг вэ гэхээр нилээ хэдэн цагийн дараа ядраад ихлээр дахиад кофе уучдаг. Тэгээд кофе уусны хараа бүр хүчтэй кофе уухгүй нөлөөлгүй. Ингэсээр хагаад бид нар эдиктив буюу одоо нөгөө дасаад донтож эхэлж байгаа. Энэ ингээд нөгөө нойронд үйлчилж байгаа одоо гурван гол юм. Нэг нь бол circadian rhythm өдрийн хэмнэл, нөгөөх нь melatonin, нөгөөх нь endogen гэдэг энэ гурван юм байна. За бид нар бодохдоо би ч гэсэн номыг уншихдаа тэгэж бодож ирсэн баггүй уншихаас өмнө. Унтлаа. Тэгэл унтсаар байгаа л өглөө сэрчт юм байна гэж бодохгүй. Нэг л нойртой юм байна. Унтаал ингээд сэрчт юм байна гэж. Тэгсэн чинь үгүй юм байна. Хүн нойрондоо 5 шат дамждаг юм байна. 5 янзын нойр байна. 5 янзын нойр. За нэгдүгээр шат нь бол энэ stage 1 буюу энэ бол нэг 5-аас 10 минут үргэлжилдэг. Энэ бол нөгөө бидтрийн яг унтахын өмнө унтах сэрх хоёрын хооронд нэг зүүрмэглдэг нэг хэсэг үе байдаг шүү дээ, тийм ээ. Гэхдээ нүд анилдаал, унтаал, унтцсан ч юм шиг унтаагүй хоёрын хооронд болоод байдаг тэр үе. Энэ stage 1. За stage 2 нь бол зүрхний цохилт багасаад биеийн температур унаад ингээд гүн нойронд бэлдэж байгаа. Энэ бол ахаад нэг 10-15 минут ингээд үргэлжлэж байгаа. Энийн дараа 3-4 дахь үе буюу гүн нойр. Гүн нойр. Энэ бол одоо янз бүрийн шүндөө янз бүрийн хугацаатаа үргэлжлэн эхлээд бол энэ их хэвэх байна. За энэ үед бол одоо нөгөө хамгийн гол бие организмд болдог зөвхөн физиологи талаас нь, бие талаас нь, тархи талаас нь биш. Бие талаас нь ярихад нөгөө ядарцсан, сэмэрцсэн, эсвэл гимтдсэн эсүүдээ би эмчилдэг юм байна. Эмчилдэг. Одоо юу гэдэг нь одоо бидний одоо булчин, шөрмөс янз бүрийн эсүүд л ба штэ, тийм ээ. Ямар нэгэн одоо бэртэлд орцсон эсвэл өрөвсөл үүссэн байх юм бол тэрийг эмчлээд явчихдаг энэ үе нь. За энэний дараа 5 дахь үе юу? Хамгийн чухал үе нь REM буюу Rapid Eye Movement Sleep гэж байгаа. Rapid Eye Movement гэдэг нь нүдний түргэн хөдөлгөөнтэй. Зохны цан нүд ингээ хурдан хөдлөд иддик. Тук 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 гэхэл ингээд бид нар нөгөө нүдэн амцсан байгаа учраас харагддаггүй. А нөгөө багц төхөөрөмж тавиад үзэхлээр нүд бол ерөөсөө ингээл наас цаашаа ингээл бүр зогсоо зайгүй гүйжийдэг. Тэрийг нүдний хурдан хөдөлгөөнтэй нойр гэж нэрлэдэг юм. Тэгэхээр эхний дөрвөн үе нь бол нүдний түргэн хөдөлгөөн хурдан хөдөлгөөнгүй нойр. А дараагийнх нь нүдний хурдан хөдөлгөөнтэй нойр гэдэг. Ингээд нойр бол үндсэндээ хоёр хуваагдаж байгаа юм. Нүд хурдан хөдөлгөөнтэй нэг нойртой, нүд ерөөсөө хөдөлгөөнтэй нойртой. А хөдөлгөөнтэй нойр нь бол non REM sleep нь болохоор дотор дөрөв хуваагдаж байгаа. За ингээд дөрөв хуваагдаад ингээд хүн унтчихдээ болов гэж бодсон чинь бас үгүй юм байна аа. Бас үгүй юм байна. Энэ дөрөв чинь дээш доошоогоо шүний дотор 5-6 солигдож байна. 5-6 гэдэг нь бүтэн циклээр явж байна. Нэгдүгээр үеэс 2 3 4 5 REM, тэгээд REM-аас буцаад нэгдүгээр үе 2 3 4 5 буцаад нэгдүгээр үе гээд ингээд нэг 8 цаг унтахад 5-аас 6 дахин дахиж байгаа. Энэ бол одоо ингээд 11 цагт унтлаа шүү дээ хүн. 11 цагт унтахад тэр ингээд нэгдүгээр үедээ ороход бол ингээд нэг
энэ унтж байгаа цагийн доороо ингээд хөндлөн нь бол унтж байгаа цагуудыг нь харуулж байгаа. Нэгдүгээр үе нь болохоор ингээд нэг 5-10 минут үргэлжлээд хоёрдугаар үйлөөгөө ороод тэр нь бас 5-10 минут, гуравдугаар үедээ тэр нэг 5-10 минут. За ингээд гол үе гүн ойрондоо орж байгаа. Тэр нь 3-4-р үе нь шинэний 11:20-оос 12 одоо 10-ийн хооронд ч юм уу тийм ээ. 30-аас 40 минут үргэлжилж байгаа. Энэ хооронд эд эсэ янзалж одоо нөгөө одоо манахаар бол засвар үйлчилгээ хийж байна гэсэн үг. За ингээд нөгөөдөг чинь унтаж байж яснаа буцаад 2-р үйлөөгөө ороод шууд нөгөө нүдний төргөн хөдөлгөöntө өрөөгөө ороод нүдний төргөн хөдөлгөöntө унталт нь бол эхний үедээ нэг 10 минут гаруй үргэлжлээд буцаад 2-р үйлөөгөө ороод ингээд циклдэд яваад байгаа. За энэ цикл дотор та нар анзаараараа нэг чухал юм байна. Тэр дээрээсээ хоёрт байгаа REM буюу нүдний төргөн хөдөлгөöntтэй нойрны үргэлжлэх хугацаа нь үүр цайх тусам сэрэх тусам уртсаад байгаа. Сэрэх тусам уртсаад байгаа. Энэ их чухал байна. За энэ хүн ингээд нүд нь төргөн анил хөдөлж унтдаг нэг үе байдаг юм байна. А нүд нь огт хөдлөхгүйгээр унтдаг бас нэг үе байдаг юм байна гэдгийг нээсэн хүн дахиад нөгөө төрөний өөригөөө нөгөө 32 өдөр харанхуйд циркадиан ритмийг тогтоох гэж судалгаа хийсэн Чикагогийн сургуулийн профессор Натаниэл Клейтман өөрийнхөө шав Азеринский гэж хүнтэй энэ хоёр энэ нээлтийг хийсэн байна. За яаж хийсэн бэхлээр Азеринский нөгөө хүүхдийн нойр судалдаг хүн байсан байна. Тэгээд нэг янз бүрийн тоног төхөөрөмж тавиад ингээ үзэхлээр хүүхдүүд нэг хэсэг ингээд ерөөсөө нүд нь хөдлөхгүй ингээд унтчихсанаа. Тэгсэн мөртлөө ингээд гар бие нь хөдлөөл тийм ээ. Ингээд булчин ширүмс нь хөдлөөд байгаа мөртлөө нүд нь хөдлөөд эхлэнгүүд бие нь ерөөсөө хөдлөхөө очдөг. Ямар ч хөдөлгөөнгүй болчдөг. Би ингээд бүтэн парализд орно. Тэ энийг ингээд нээсэн тэгээ багштай хэлсэн. Тэгэхээр багш нь нөгөө наатах чи хоёлоо судлаа гээд энэ Натаниэл өөрийнхөө охин дээр турцсан байна. Тэр үед бол охин 6-атай гэлөө 7 настай Эленора гэж жоох охин байсан байгаа. Тэгээд нөгөө Эленорын нэрээр одоо бас их нэрд гарсан судалгаа. Тэр нь нотлогдсон. За ингээд одоо сүүлийн үед бол янз бүрийн нөгөө хүн өөрийнхөө нойрыг шалгадаг янз бүрийн аппаратууд гарчад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүн бол жишээ нь би интернетээс олж авч байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүн ингээ өөртөө багж залгаад яаж унтж байгаагаа өөрөө ингээ шалгаад байгаа. Тэгэхээр энэ хүн бол жишээ нь 11 цагаас 10:45-аас унтж эхлээд өглөө 7 цагт сэрсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүний нойр бол ингээд дээш доошо хөдлөөд нөгөө дөрөв үе шатаар ингээ явсан байгаа. Энэ дотор бидний ойлгох ёстой нэг юм болчиход байгаа. Яагаад ийм хоёр янзаар унтаад байна гэдэг. Бидний нөгөө юм сурах гэдэгт энэ ямар хамаатай юм бэ гэдэг асуудал гарч ирээд байгаа байхгүй. Тэгэхээр орчин үеийн сэтгэл судлал, мэдрэл судлал юуг тогтоосон бэ гэхлээр нөгөө нүдний төргөн хөдөлгөөнгүй эхний дөрөн үеийнхээ ялангуяа 3-4 дэх нөгөө гүн нойрныхаа үед хүн би физиологийн хувьд нөгөө эсээ янзал засхаасаа гадна тархин дотор хоригтлуулсан хэрэггүй ашиггүй устгах хэрэгтэй гэж бодож байгаа нейроны холболтуудаа устгадаг юм байна. Цэвэрлэгээ хийдэг. Тархины цэвэрлэгээ хийж бүгдийг нь устгаа авчдаг. А тэгэхээр энэ нөгөө нойр чинь унтаж эхлэхэд эхний үедээ урт байгаад байгаа юм юм байна. Эхний үедээ цэвэрлэгээгээ гүйцэтгэдэг. А нүдний төргөн хөдөлгөöntэй REM sleep-ийнхаа REM нойрныхаа үед бол яадаг вэ гэхээр устгацсан цэвэрлэгдсэн талбай дээрээ аавж үлдсэн хэрэгтэй гэж бодож байгаа нейроны холболтуудаа бэхжүүлдэг юм байна. Нейроны холболтуудаа бэхжүүлдэг юм байна. Өөрөөр хэлбэл хүн нойрондоо хэрэггүй мэдээлэл устгаад хэрэгтэй мэдээлэл сурах ёстой гэж бодож байгаа юмнуудаа бүгдийг баттдаг юм байна. Өөрөөр хэлбэл яг нарийн ярих юм бол хүн унтчихтай юм сурдаг юм байна. Унтчихтай. А эрүүл одоо ингээд сөрүүн байхдаа мэдээллүүдээ авдаг, нейронуудынхаа холболтуудыг хийдэг, а тэрийг баталгаажуулдаг, мэдлэг болгодог, авч үлддэг, нөгөө оюуд тархиндаа хадгалдаг, сторож хийдэг тэр гол үе нь бол энэ REM буюу нүдний төргөн цавчлалтын хөдөлгөöntэй үеийнхаа нойрон дээр авдаг юм байна. Тэгээ энэ дээр нэг юм харагдаад байгаа. Жишээ нь одоо энэ хүн биш үү? 11 цагт унтаад өглөө 7-д босч जैन тийм үү? 8 цаг унтж जैन. Тэгэхээр 8 цаг унтхлаэр энэ хүнд бол тэр нөгөө ой
тогтоомжоо бэхжүүлж байгаа, сурсан юмнуудаа бэхжүүлж байгаа, нейроны холболтуудаа сайжруулж байгаа үе нь энэ хүний хувьд бол хамгийн одоо эрчимтэй явж байгаа тэр хугацаа нь бол 5:50-аас 7 цагийн хооронд явж байгаа байхгүй юу? 5:50-аас 7 цагийн хооронд. Энэ хооронд л хүн бол нөгөө сурсан бүх юмаа баталгаажуулж, хооронд нь холбоос хийж явж идэг. А тэгтэл энэ 25%, нийт нойрны 25%, 75% нь бол нөгөө нүдний түргэн хөдөлгөөнгөө нойр. За ингэ явж итэл энэ хүнийг 8 цагаас 6 цаг унтуулчих гэж байна. Тийм үү? Тэгэхээр нийт нойрны одоо 8-аас 6 цаг гэхлээр чинь нойрны 25% нь тасагдж байгаа байхгүй юу? А гэтэл нөгөө ой тогтоомжоо сайжруулдаг, юм сурдаг, нейронуудын холболтыг бэхжүүлж яадаг, хийж яадаг гол нойрныхоо 60-аас 70% хасаа ичиж байгаа. 60-аас 70% хасаа ичиж байгаа. А тэгэхээр хүн бол нөгөө анх унтахтаа мэдэхгүй шүү дээ. За би 6 цаг унтаад босондоо гэж бид нар дотоороо бодсон ч гэсэн нөгөө дотоод би организм чинь бол 8-9 цаг л унтна гэж бодож байгаа учраас яг тэр химээрээ химэлтээрээ ажиллаа хийгээ явчихдаг. Эхлээд цэвэрлэгээгээ хийгээл байдаг. Тэгэд за одоо яг нэг 5-6 цагийн үед одоо нөгөө холболтуудаа хийгээд нөгөө юм сурах ёстой процессыг хийдэй гэд эхлэх гэжэтэл бид нар сэрчих юм бол нөгөө ой тогтоолт байхгүй. Тийм учраас 8 цаг унтах ёстой гэдэг нөгөө шинжлэх ухааны төлөвчд байгаа зүйл эндээс гарч ирээд байгаа байхгүй. Нойр бол одоо зөвхөн юм сурахд биш. Хүний бие, организм, биеийн одоо нөгөө хөдөлгөөний эвсэл, тэнцэл бүх юмд нэг номерийн ач холбогдолтой юм бол нойр гэдгийг эрдэмтэд тогтоочжээ. Тамирчин хүн 6 цаг унтахад бэртэл авах эрсдэл нь 74% автаж байгаа. 74%. 6 цаг унтлаа 74% бэртэл авна. Энэ бол одоо статистик буюу одоо шинжлэх ухааны нотол. За 7 цаг унтчих юм бол тэр нь буугаад 60-61% болж байгаа. 8 цаг унтчих юм бол 35%. 9 цаг унтчих юм бол 18%. Өөрөөр хэлбэл унтаалаа бэртэл авах шанс багасад. Яагаад гэвэл нөгөө биеийн эвсэл хөдөлгөөн анхаарал тийм ээ бүх юм чинь сайжраа явчихж байгаа. За дараагийн нэг юм бол энэ бол нөгөө MBA-гийн үндэсний сагсан бөмбөгийн холбооны тамирчдын дээр хийсэн судалгаа. Нөгөө одоо үндэсний сагсан бөмбөгийн холбоо гэдэг чинь дэлхийн хамгийн сайн сагсан бөмбөгчдийг л цуглуулж байна шүү дээ. Тэгэад одоо MBA-гийн сагсан бөмбөгчдийн одоо хамгийн бага цалин ихэд $500,000. За тэгэл одоо LeBron болоо авчих юм бол 30-40 50 сая долларын цалинтай байна шүү дээ. Тэгэхээр асар том хөрөнгө оруулалт хийж байгаа байхгүй. Тэгэхээр MBA-гийнхэн нөгөө эзэд нь энэ хөрөнгө оруулалтынхаа одоо ашигтүлийн коэффициентийг яаж сайжруулах вэ гэд ян занзаар судалдаг байна л да. Тэгээ ингээд судлаад үзэхлээр ингэж байгаа 8 цаг унтсан, 8-аас илүү цаг унтсан, 8-аас бага цаг унтсан хоёр тамирчны хоорондын харьцуулт гаргаж байгаа. Тэгэхээр 8 цагс илүү цаг унтсан тамирчин бол нийт талбай дээр гарт тоглох цагийнх нь хэмжээ 12% нэмэгдэж байна гэж байгаа. За тэгэд авж байгаа онооных нь хэмжээ 29% пропорц нь. За 3 онооны шидэлтийн нөгөө юу нь 2% нэмэгдээд торгуулийн шидэлт хийх чадвар нь 9% нэмэгдэж байна. Зөвхөн нойр шүү дээ. Бус бүх юм нь адилхан байхад. За энэ ингээд тамирчдын хувьд. За өвнөөс гадна нойр гүйдэлт бол хүнийг амь насыг авч явж байгаа хамгийн том одоо хүчин зүйлийн нэг ээ. Яагаад гэвэл нөгөө зүрх судасны өвчин, даралт, за одоо нөгөө хоол боловсруулах систем гэдэг энэ бүх юм ингээд нойронд үйлчлээ. Нойр үйлчлээ явж байгаа. Тэгтэл аваар осолд орж нас барах шанс шууд нойрноос холбоотой байна гэж. Энэ бол Америкт 10 жилийн туршид хийсэн судалгаагаар хүн 4-өөс доош цаг унтсан байх юм бол аваар осол хийх эрсдэл 11.5 дахин нэмэгдэж байна гэж. Хувь биш шүү. 11.5 дахин нэмэгдэж байна гэж. 4-5 цаг унтсан байхад 4.3% нэмэгдэнэ. 5-6 цаг унтсан байхад 1.9% нэмэгдэнэ. 6-7 цаг унтсан байхад 1.3% нэмэгдэнэ. 8 цаг унтсан байхад бол үндсэндээ аваар ослох гарах шанс нь бол ердөө үхтэйг адилхан байна гэж. Тэм учраас өнөөдөр энэ нөгөө нэг тракны жолооч нөгөө том машин техник ажилуулдаг жолооч нарыг чинь манад л хийхгүй байгаа болохос одоо шин Америкт бол автобусны жолооч байлаа гэхэд заавал нойрыг шалгуулна. А нойрыг шалгахын тулд шин унтахт нь бага тоног төхөөрөмж гарт нь зүүн. Тэгээ шалгана. А тэгэд компьютер дээр үзэж чи өцөгдөр 4 цаг унтсан байж та чи 5 цаг унтсан байж та нойр дутуу байна. Өнөөдөр ажилт чинь гарахгүйгээд ажилт нь гарахгүй байх жишээтэй.
Америкд өшт 1945 он гэхэд дундчаар 8 цаг 40 минут унтдаг байсан байна. 8 цаг 40 минут. Би энэ яг нэг Америкуудыг яриад байгаа нэг бол монголчууд бидний хувьд бол ийм нэг судалгаа байхгүй. А энэ номон дээр гарцсан байгаа учраас энэ тоог л яриад байгаа. Тэгэхээр монголчууд бид нар ч гэсэн тэр үед бол 40 эд онд бол 8-9 цаг л унтчихсан байх гэж би зөв тооцолдог. Ингээд 42 он 45 оноос хойш 2010 он хүртэл Америкуудын нойр 8 цаг 40 минутаас 6 цаг 30 минут болтол багассан байна. Юусе ингээд дундчаар цаг 40-50 минут нойроо хасцсан. Тэгэнгүүт таргалалт нь ингээд нэмэгдээ явцсан. Шууд одоо эсрэг уралтай. Нойр багасаал байвал жин нэмэгдээл юм. Тэг энэ бид нар ч гэсэн өөртөө мэддэг штэ тийм ээ. Нойр дутуу болчихлоор л маргааш нэг юм идмээр санагдаад байд. Би бол одоо ингээд нойр дутуу байх юм бол өөрийгөө мэддэг байхгүй юу? Ингээд талах идэх гээл юм. Эсвэл сахар идэх гээл. Торт идэх гээл ингээд ерөөсө зүтгээд байд. А тэр яагаад тэгж юм өгөхлөр нойр дутуу болонгууд чи цадцсан шүү гэдэг нерв нөгөө сигнал хими хим сигнал дохионууд нь гархаа байгаад чи цадаагүй байх шүү гэдэг сигнал өгдөг хими элементүүд нь нэмэгдээд байгаа. Дахиад хэлэхэд энэ яагаад нойр бидний яриад байгаа энэ сургалт гэдэг юмтай ийм ач холбогдолтой болчих вэ гэхээр юм сурна гэдэг чинь бид нар нөгөө нейронууд холбогдноол гэж ойлгоод байгаа шүү дээ. Тархины төвшөнд, эсийн төвшөнд нейронууд холбогдож ийж хүн юм сурж байна. Нэг биш маш олон одоо тэрүүн холболтууд хийгдэж хүн юм сурж байна. А тэрийг багсагдаг юм нь бол нойр юм байна гэж бид нар ойлгочлаа шүү дээ, тийм үү? За дараагийн нэг асуудал бол энэ хүн яагаад зүүдэлт юм бэ гэдэг асуудал гарч ирдэг. Хүн яагаад зүүдэлт юм бэ? Тэр бодход бол ингээд зүүд бол хэрэггүй юм шиг тийм ээ. За яах лэрэ зүүдэлтгийг ямар ч хэрэгтэй ингээд бид нар бодоод байгаа шүү дээ. Гэтэл зүүд маш чухал физиологийн болон тархины үйл ажиллагааны үүрэг функцтай юм байна. Үүрэг функцтай юм байна. За энийг одоо хуучин бол нөгөө сэтгэл судлал бол одоо жишээ нь сэтгэл судлалын шинжлэх ухааны эцэг гэдэг байгаа Зигмунд Фройд гэдэг нь бол юуг тайлбарлаж байсан гэхээр 70 ухамсарынхаа төвшөнд бодоод хадглаад үлдсэн юмнуудаа нойрлж явахдаа унтчих та зүуд болгож гаргаад байд юм байна гэж тайлбарлаж байгаа юм тийм ээ. Тайлбарлаж байгаа. Тэгтэл тэр биш юм байна гэдгийг шинжлэх ухаан нотолсон. За энэ Юкиясу Камитани гэж энэ одоо 2011 онд тэр үед энэ нөхөр Кёотогийн сургуулийн профессор байсан байгаа. Анх удаа хүний зүүдийг бичсэн байгаа. Бичнэ гэдэг нь тархинд нь одоо нөгөө functional MRI хийж хагаад тархины нөгөө нейронуудын хөдөлгөөнүүдийн хянаад хаана ямар нейрон асч унтарж яаг гэдгээр нь шалтгаалаад хэлсэн байгаа. Чи бол өцөгдөр машин зүүдлээ гэж жишээ. Эсвэл чи бол өцөгдөр айгүй удаан гүү зүүдлээ. Эсвэл өсөр зүүдлээч гэдэг юм уу тийм ээ. Тэр нь яаж хэлээд байна вэ гэхээр нөгөө хүний тархинд чинь одоо машины цэг, өнгөний цэг, хүний цэг, нөгөө гүүдэг цэгүүд, гүүхийг удирдах цэгүүд гэдэг нөгөө цэгүүд байж байгаа шүү дээ. Цэгүүдийн өтөвчлөлтөр нойрын тогтооцсон нөхөр багхгүй юу? Тэгээд ерөнхийд нь бол яг таага хилцэн. Одоо энэ Токиогийн сургуулийн профессор. За зүүд ямар ач холбогдолтой юм бэ гэдэг дээр одоо зүүд хоёр функцтэй байдаг юм байна. Хоёр чухал функцтэй. Нэгдүгээрт хүний амьдралд нь болоод өнгөрсөн хүнд хэцүүч байдаг юм уу? Одоо нөгөө илааршуулах ёстой ой санамжийг илааршуулж өгдөг механизм юм байна. Жишээ нь одоо энэ нөгөө нэг гэмтлийн дараах үеийн эмгэгийн цогц эмгэг гэдэг нөгөө нэг post traumatic stress disorder гэдэг байгаа шүү дээ. Нөгөө аваар ослд орчоод эсвэл одоо нөгөө цэргүүд байлдаа мэлдэнд явж хагаад байл халагдаад ерөөсө тэрийг нөгөө мартдаггүй. Ингээл зүүдлээл айд цочоц сэрэл байдаг. Эсвэл аваарт орцсон хүн яг аваарт орж байгаагаа цочоод сэрэл ингээл цочоц сэрэд ерөөсө унтаж чаддгүй. Зүүдлээд байдаг. Эсвэл зүүдлэхгүй өдөр зүгээр ингээд сарвал эрүүл сарвал одоо цэргэг алхачих та тэрийг санаад байдаг. Тэгэхээр энэ Розалинд Картрайт гэдэг судлаач, нус Калифорнийн сургуулийн судлаач юуг нээсэн бэ гэхлээр тэр амьдралд нь тохиолдсон хүнд хэцүү одоо нөгөө нэг гэмтлүүд
одоо тэр одоо дайн байлдаан ч юм уу аваар ослыг хүн маш тодор зүудлээд ах юм бол аажим аажмаар тэрний сэтгцэд үзүүлж байгаа нөлөө нь багасд юм байна. Өөрөөр хэлбэл тэр хүнд процессыудыг мартуулдаг, илааршуулдаг функц нь энэ зүудэнд байд юм байна гэдэг нь нотолчихж байгаа. Өөрөөр хэлбэл маш чухал үүрэг гүйцэтгэж штэ. Хүнийг сэтгэлэн мэдрэлийн хувьд тайвшруулж ялаашуулдаг функцтай юм байна. За хоёр дахь нэг чухал функц бол нөгөө гүн нойр буюу нөгөө нэг нүдний түргэн хөдөлгөөнтэй би булчин сүрмэс бүх юм ингээд ямар ч хөдөлгөөнгүй парализ болчоод байхад энэ нөгөө нэг тэр зүуд явагдаж байгаа штэ. Тэр үед хүний тархины эсүүдийн хооронд маш санаанд оромгүй сонин сонин холболтууд болдго юм байна. Холболтууд. За тэр яагаад тийм сонин сонин санаанд оромгүй холболтууд болд юм байна вэ гэхээр тэр гүн нойрны үед энэ нөгөө lobus frontalis буюу хүний логик сэтгэлгээ нөгөө ухамсарт бодол тийм ээ рационал бодол эднийг удирдах гэдэг тархины духан хэсэг амарчдаг юм байна. Ямар ч ажиллагаагүй болоод амарчдаг. А тэр амарчингууд энэ тэнд байгаа нөгөө нейронууд чинь тэр духан хэсгээр дамжихгүйгээр логик бодлогоор хоорондоо холбогдоод эхэлдэг. За энэний одоо ач холбогдол нь юу вэ гэвэл бүтээл сэтгэлгээ нөгөө креативити гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Энэ үед гардаг юм байна гэдэг одоо шинжлэх ухааны нээлт хийчихжээ. Одоо бид нар түүхэн ном дээр сурах хүчиг дээр уншдаг шүү дээ тийм ээ. Дмитрий Менделеев. Дмитрий Менделеев нөгөө өөрийнхөө үйллийн системийг зүүдэндээ нээсэн. Энэ бол үнэн гэж байгаа шүү дээ. Энэ хүн яасан бэ гэхээр энэ хими олон элементүүдийг бүгдийг ингээд нөгөө за энэ төдөн электронтой, энэ төдөн юутай, энэ ингээд хоорондоо ямар уялдаатай ингээд ерөөс нь уялдааг нь олдгоо. Хоорондоо яаж уялдахыг нь мэддэг. Тэгэл бүх элементүүдийг ингээд нөгөө юун дээр нэг жижигхэн цаасан дээр бичижэл хооронд нь үзэл харалцуулаад ингээд олдоод байсан. Уялдаа нь ерөөсөө харагддаг. Энэ дээр маш олон жил зовсон гэж байгаа. Нэг өдөр унтчихагаад зүүдэндээ тэр нөгөө нэг олон жижигхэн цаасууд нь тэр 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 гэд дистранд орсон гэж байгаа. Тэгэл нөгөө нэг одоо энэ үйллийн систем. А тэр яагаад тэгж яах вэ гэхээр нөгөө нэг бодоод исэн юмнууд нь логик сэтгэлгээний юугаар тархины хэсгээр дамжихгүйгээр шууд хоорондоо холбогдоод явцсан буюу нөгөө нэг бүтээл сэтгэлгээнийх нь юу гарч иж. Өөрөөр хэлбэл хүн нойрондоо юм бүтээх тэр одоо үйл явц нь болдгийм байна. Бүтээлч шинээр бодож. Шинээр гэдэг нь огт байхгүй юмыг бий болгох биш, байгаа юмнуудыг хооронд нь холбох гэсэн үг. Тэ мэ? Байгаа юмнуудыг хооронд нь холбоно. За энэ Otto Loewi гэдэг Германы эрдэмтэн байгаа. Та бидний төрөний яриад байгаа нөгөө нейронуудын хоорондын холболт гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. Нейронууд хоорондоо яаж холбогддог юм бэ гэдгийг энэ хүн одоо олон жил судалсан байгаа. Тэгэд ингээд харахад нейронууд хоорондоо зайтай. Одоо төрөө ярьсан шүү дээ, тийм ээ. 3.5-аас 40 нанометрийн хоорондын зайтай. Хоорондоо зайтай байх юм бол шууд захилгаан оо гүйдлэр холбогдно гэж байхгүй. Захилгаан гүйдлэр бол заавал хоорондоо нийлсэн юмнууд холбогдцох таахгүй. Тэгэхээр энэ яаж холбогдоод байна аа? Яаж хоорондоо сигнал дамжуулаад байна гэдэг нь бодоолсон. Тэгж яагаад зүүдэндээ аа энэ дотор биохимийн процесс явагддаг юм байна гэдгийг манай хүн толгойд нь ороод тэгэд тэрийг шинжлэх ухаанаар нотлоод тайлбарлаа гараад ирсэн. Бас зүүдэндээ хийсэн нэлт. Бидний бүгднгийнх нь мэддэг Пол Маккартни. Нөгөө Битлзийн хамгийн алдартай хоёр дуу биш үү? Let It Be, Yesterday хоёрыг Пол Маккартни аянд бичсэн. Аянд бичгтээ Пол Маккартни гэртээ Ливерпул гэртээ унтчихагаад гинтгэн толгойд нь одоо Yesterday-гийн ая ороод ирсэн. Тэгээ манай хүн өглөө босоод тэр аянд толгойд нь байгаад ирсэн гэж. Тэгээд нөгөө нот дээр бичиж авчаад өөрөө энэ шин дуу юм уу эсвэл би хүний дуу ингээд толгойд давтаад үлдчихүүгээд ийш тийш явж маш олон хүмүүсээс асуусан байна. Энэ үед та нар ийм аян мэдхүү, ийм аян мэдхүү, ийм аян мэдхүү. Мэдхгүй байна, чи шин дуу байна гэх. Тэгэд үг нь бичээд yesterday гэдэг дуу гарч ирж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл миний хэлэх гээд байгаа энэ санаа бол зүуд бол нөгөө холболтуудыг хийж шин мэдлэгийг баталгаажуулах шин мэдлэг олгохоос гадна гүн нойр нүдний түргэн цавчих хөдөлгөөний байхгүй үедээ бүтээлч үйл ажиллагаагаа хийдэг, нээлтүүдэд хийдэг ийм чухал функцтай байна. Тэгэхээр нойрыг бол ямар ч тохиолдолд хумсаж болохгүй юм байна.
За бид нар ингэдэг штэ. За өглөө нэг өдөр нэг 4 цаг унтчаад за маргааш нойрон өгчнөө гэж. Тэгэхээр та нар эндээс одоо миний энэ ярианаас нэг юм ойлгоё гэвэл нойр нөхнө гэж байдгүй юм байна гэдгийг л ойлгох хэрэгтэй. Нойр нөхөгдөн гэж байдгүй. Ямар нэгэн байдлаар заавал дутуу үлдэнэ. А дутуу үлдэх юм бол заавал тархинд хүний бие организм хортой нөлөөгөө үлдэнэ. Хортой нөлөөгөө үлдэнэ. Тийм учраас одоо энэ нэг энэ дэлхийн улс орнууд чинь энэ нэг шүний ажлыг хориглох гээд байгаа шүү дээ. Одоо ингээд бүр хөдөлгөө өрнөцсөн. Шүний ээлжийн ажлыг хориглоё. Яагаад гэвэл хүн шүн ингээд ажиллаад болоод би өдөртөө унтаал болоод байна гэж бодоод байдаг. Гэтэл бие организм чинь өдөр сэрүүн байж шүн унтах ёстой. Тэр функцийн зөрүүлээд байгаа байхгүй. Тэгэнгүүт тарих толгоо энэ одоо нөгөө шүний ээлжинд ажилладаг хүмүүс чинь айгүй амархан зүрх судасны өвчнөд өртдөг, даралт өндөр байдаг, насалт багатай байдаг шүү дээ. Ерөөсөө шууд энтэй холбоотой байгаа юм. Тэгэад нойрыг бол нөхөдгүн байна гэдгийг нэгдүгээр ойлгож аваасаа гэж хүсэж байна. Хоёрдугаарт юм сурна, амарна гэдэг хоёр бол унтна гэдэг хоёр бол шууд холбоотой юм байна. За энэ дээр сурах гэдэг юутай холбоотойгоор ганцхан зүйлийг нэмээ хэлчихье. Түрүүн бид нар ярьсан шүү дээ нөгөө circadian rhythm буюу 24 цагийн хэмнэл гэж. Энэ ерөнхийдөө хүмүүсийнхтэй адилхан мөртлөө нас насаар өөр байна. Нас насаар өөр. Жишээ нь бага насны хүүхэд бол эрт унтаж эрт босно. Тэ мэ? Бид нар жоохон багтаа тэгдэг шүү дээ. Ингээд аав ээжтэйгээ телевизэр үзэх гэл кино үзмэр санагдал хажууд нь сууж байгаа нэг бүгдэхэд унтчихдаг. Тэгэл аав ээж өргөл орон дээр тавиал өглөө сэрэхэд орон дээрээс сэрж идэг. А ингээд жоохон нас ахаад ирэхлээр 14, 5, 6 хүрээд ирэхлээр ялангуяа 15, 16 наснаас circadian rhythm нь өөрчлөгдөд хөдөлчдөг. Хөдлөхдөө хоошоо хөдөлдөг. Орой унтаж, орой сэрэхдэг болчдөг. А тэгэд 24, 5 хүрээд ирэхлээр буцаад одоо та бид нарынхаа дэглэм рүү орчдөг. Тийм ээ? Одоо та нар бүгдээрээ санаж байгаа бох бид нар нэг 15, 6, 7, 8 таа багтаа нэг ерөөсөө нэг унтдгүй шүү дээ. Тэгэл нэг ингээл 12 1 болж яхад л гал сэргийг наагур цаагур хоолонд эргүүлээл телевизэр үзмээр сангадал ном эргүүлээл энэ яагаад ийм процесс явж байгааг нөгөө тархины уртлын логик сэтгэлийг хөгжүүлдэг гол хэсэг яг энэ 14 5 насндаа хөгждөг учраас тэрийг хөгжүүлэхин тулд энэ нойрын нэмэд байгаа байхгүй REM sleep-ийн нэмэд байгаа. За ингэхлээр одоо энэ хүүхдүүдийг бид нар яагаад энэ ялангуяа ахлах ангийнхныг энэ хүнд байдалд оруулад байна вэ гэхээр эрт унтгаа шахаад байдаг. А 18 та хүүхдийг 10 цагт унт гэж шахах нь та биднэрийг 6 цагт унт гэж шахаж байгаатай адилхан гэж байгаа. 6 цагт унт гэж шахаж байгаатай адилхан. 18 та хүүхдийг 8 цаг сэрэн гэдэг та биднэрийг 4 цаг сэрэхтэй яг адилхан. Нөгөө цагийн хэмнэлээрээ тийм болчиход. Биологийнхаа ритмэр тийм болсон. А тэгээд мэдээж нас ахлаа тэр нь өөрчлөгд. Яг тэр насан дээрээ орой унтаж орой сэрдэг. За ингэхлээр нөгөө хүүхдүүд чинь яах вэ гэхээр нөгөө гол нойр нь байхгүй болчихдог. Түрүүн бид нар ярьсан шүү дээ тийм ээ. Эхний үедээ цэвэрлэгээгээ хийж яадаг, хуучин хэрэггүй холбоосуудаа тасалж яадаг, шинэ мэдлэгээ баталгаажуулж яадаг үе нь үүрээр болж яадаг. Тэрийг бид нар хасаа хийдэг. За ингэнгүүт нөгөө хүүхдүүдийн ааш, араншин, юм сурах чадвар, хичээлдээ хамт хандлага гэдэг бүгд өөр болоод байгаа. Тэгэхээр одоо жишээ нь энэ барууны орнуудад ямар юмруугаа шилжиж гэнэ вэ гэхээр ахлах ангийн хүүхдүүдийг 10 11 цагаас хичээлээ нэхлүүлдэг болж байна. За бид нар ч гэсэн тэгмээр юм бэл. Тэгээ нэг соёлын их том ялгаа байгаа. Жишээ нь ихэнх орнуудад ийм үг байгаа хөөхгүй. Жишээ нь Оросд бол одоо нөгөө утро вечера мудрине гэж үг байгаа. Тэр нь өглөө бол шөнөөс ухаантай. Тэм учраас одоо ингээд зоталтаад байх хэрэггүй. Өглөө босоод хэдүүлээ бодё гэж. Тэ мэ? Англиар бол одоо sleep on it гэж. Юм ингээд асуудлаа шийдэж чадахгүй бол англичууд юм Америкд тэгж ярьдаг шүү дээ. Let's sleep on it. Унтчихье. Энийгээ дэрлээд унтчихье. Энэ проблема дэрлээд унтчихье гэдэг. Тэгээ өглөөс эрэхлээр ямар нэгэн байдлаар нэг асуудлаа шийдэх гэдэг. Франц ч гэсэн тийм үг өгдөө юм, германоч ч гэсэн тийм үг өгдөө юм. Тэгэхээр хүн төрөлхтөн ерөнхийдөө энэ нойр гэдэг бол асуудлыг шийддэг, гарц хайхад олоход хамгийн одоо 70 ухамсарын төвшөнд бид нар өөрсдөө мэдхгүйгээр тарих толгой энэ шийдлийг хайж идэг ийм чухал функцтэй байна гэдгийг мэдчихэд байгаа байхгүй. А монголчууд бидэнд бол бас нэг тийм одоо юу гэдэг нь соёлын онцлог гэх юм уу? Манай байгаа одоо би ингээд сая нэг нэвтрүүлэгт бэлдэж байгаа л
энэ нөгөө за унтчих тэгээ унтаад босхолоор асуудал шийдэгдэнэ гэдэг тэр бусад орнуудын зүр цэцэн үхтэй адилхан үг хайгаад байгаа байхгүй бид ерөөсө олохгүй байна. А манад байгаанууд нь болохоор одоо юу гэдэг нойрноос морио жишээ нь тийм ээ. Ерөөсө унтхыг л одоо буруу шахаад байдаг. За тэгэд ерөнхийдөө ингээд нөгөө орчин үеийн нийгэм за тэр дундаа манад бол унтж байгаа хүнийг залхуу хөнгө ойлгочтой. Өглөө эрт босхгүй бол залхуу. Хүүхэд одоо өглөө эрт босхгүй бол энэ залхуу. Ингээд бид нар нойрыг ингээд буруу хараад байгаа маа. Энэ дээр бол бодмоор юм байл шүү. Тийм учраас одоо наад зах нь гэхэд хүүхдийн сургуулийн цагийг одоо ахлах ангийнхны хувьд их сургуулийн 1-р курсын оюутнууд ч юм уу 2-р курсын оюутнуудын хувьд бол хичээлийн цагийг жоохон оройтуулж хойш нь эхлүүлмээр юм байлээ. За ингээд нойрыг бол яриа дууслаа. Тэгэд эндээс одоо миний дахиад хэлэхэд та нарын одоо авч үлдээсэ гэж бодож байгаа юм бол 1-дүгээрт бид нар хинч вэ? Ямар ч мундаг хүн бай, ямар ч ухаантай хүн бай, нойрыг нөхгүй. 1-дүгээрт. 2-дугаарт нойр олон төрөл байна. Ялангуяа үүрээр зүүдэлж байгаа тэр нойр бол хүний оюун ухаанд хамгийн чухал үүрэг функцтай мэдлэг боловсролыг бэхжүүлж яадаг бүтээлч санал бодлыг одоо нөгөө бүтээч үйл ажиллагааг идэвхжүүлж яадаг юм бүтээдэг үе нь тэр байна. Өөрөөр хэлбэл бид нар нойрондоо юм сурж гээд нойрондоо шинийг бүтээж гин гэж ойлгох хэрэгтэй юм байна. Тийм учраас хүн унтаад байгаа. Хүн байтгаа бүх амьд амьтан унтдаг юм байна. Бүх амьд амьтан. Шинхэн бол одоо юу нээчээд байгаа вэ гэхэл ер нь 7 хоногоос илүү амьтай амьтан байх юм бол 7-оос илүү хоног амьддаг амьтан байх юм бол заавал унтдаг юм байна. Заавал унтдаг. Тэгээд циркадиан өдрийн хэмнэлтэд байдаг. Циркадиан ритмтэй байдаг. Тэгэхээр нойрыг бол ерөөсө дутуу унж болохгүй юм байна. Хамгийн гол юм бол нойр юм байна. Юм сургыг л нойр юм байна. Аа нойрыг нөхдгүн байна гэдгийг одоо бид нар ойлгоод авчвал гол миний одоо гол зорилго биелэх гээд байна. Тэгэд би энэ Matthew Walker-ын энэ номыг одоо орчуулж монголчуудад хүргэе гэдэг нь Barbara Napco компанитай яриад бид нар хөөцөлдөө явж исэн чинь энэний эрхийг манай өөр нэг компани авчиж Монголд орчуулж хэвлэж гарах эрх юм. Тэгээд тэд нар бол утгахгүй хэвлэж орчуулж гарах гэж байгаа юм байлээ. Тэгээд энэ ном гарангуут та нар одоо монгол хэл дээр олж уншаарай. Одоо үгүй бол англи хэл дээр нь олж уншиж шавнартаа, найз нөхөддөө бүгдэнд нь танилцуулж хэлж гараа. Энэ бол их одоо миний амьдралыг хэм маягийг өөрчилсөн учраас би бол одоо бусдын амьдралыг ч гэсэн хэм маягийг өөрчлөх болов уу? Гэхдээ хэм маягийг нь өөрчлөхдөө зөвөр эргээр өөрчлөх болов уу гэж бодож байгаа юм.